Сэмэтсон намайг Passenger бол гэдэг. Би PricewaterhouseCoopers Auditing компанид ахлах аваад идэх хэдэг. 2012 онд санхүү эдийн засгийн дээд сургуулийг эхлэн бодох бүртгэлийн мэргэжлэр төгсөд одоо 3 жил болж байна. Энэ сургуулийг сонгож суралцсанаа би өөрийгөө үнэхээр аттай хүн гэж боддог. Яа тэгэхээр би энэ сургуулиасаа зөндөө олон чадваруудыг эзэмсэн мэлээ. Тэр маань одоо ч надад хэрэг болж байгаа. Шийдэх юм бол бидний хичээлдээ багаар ажилладаг байсан, ихтгэл тавиулдаг байсан энэ чадварууд нь чухал чадварууд юм байлээ. За өнөөс гадна сургууль маань оюутнуудынхаа аяас чадварыг хөгжүүлэх гэж олон олон тэмцээ уралдаан зохиож улсын олимпиадуудад оролцдог гэсэн. Би жишээлх юм бол улсын нэгтэн бодох бүртгэлийн 14, 15 дахь олимпиадад орж исэн. Санхүү эдийн засгийн дээд сургуулийн нэг том давуу тал бол чадварлаг сайн сайн багш нартай. Би яг үнийг хэлж байгаа гэхэлээ би одоо гадаадын том том их дээд сургуулиудад төгссөн хүмүүстэй хамт ажилладаг. Гэхдээ миний мэдлэг чадвар тэднээс ерөөсө дутагдтгүй энэ тэнцвэрхэн ажилладаг гэж боддог. Энэ маань үнэхээр сургуулийн маань чадварлаг багш нарын маань гавья юм болов гэж талархаж явдаг юм аа. За мөн сургуулийн зүгээс сайн оюутнуудаа санхүүгийнхэн хувьд ч гэсэн дэмждэг. Жишээлх юм бол очоос хамааруулан удирал болгон цахилын нэрмжид тэтгэлэг гэж олгодог байгаа. Үүнээс гадна манай сургуультай тэтгэлийн ерөнхийдөө боломжууд их байдаг гэж би үздэг. МСЭ-ийн тэтгэлэг байна, голомтын тэтгэлэг, ерөнхийсэд ерөнхийлэгч гэдэг. Ийм учраас энэ сургуулиас та бүхний оолж авах юм зөндөө байгаа юм шүү. Тийм болохоор та бүхэн хичээгээрээ оюутнуудаа сургуулийн өндөр амжилт хүсье.